Мэд үргэлжилж байна. Ахматуудын авсан тэтгэврийн зээл өвлөгддөгч тэтгэвэр нь өвлөгддөггүй тогтолцоог халах хэрэгтэй гэж олон жил ярьсан. Гэвч ажил хэрэг болдоггүй. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар нийгмийн даатгалын багц суулийн төслийг хилэлцэж байна. Энэ үеэр нас барсан ахматын тэтгэврийн 20% өвлөлдөг байх саналыг ярилцж байна. Насар нийгмийн даатгалын шимтгэл төлсөн ахмад настан тэтгэврт гараад түүнийхээ үр шимийг хүртдэг үү гэх шүмжилвээ. Зээл авсан ахмадын тэтгэврийн зээл гэр бүлийнх нь гишүүдэд өвлөгддөг бүр өр болж үлддэг. Гэвч тэтгэвэр нь өөрөө өвлөгддөггүй. Насараа нийгмийн даатгалын шимтгэл төлөөд үр шимийг нь хүртэж чадлагүй насварлаа гэж бодоход тухайн тэтгэвэр нь үр хүүхэд ханы жилд нь өвлөгдөн ирдэг нь нийгмийн даатгалын буруу тогтолцоо гэж үзэх эргэн олон бий. Тэгвэл Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар нийгмийн даатгалын багц хуулийн төслийг хилцэж байна. Энэ үеэр насварсан ахмад насны тэтгэврийн 20% нь ханы жилд нь нэмж өгдөг байхаар санал тусгагдаж гишүүд хилцэж байна. 20% нь тэр одоо нас барсан хүний үлдэж байгаа хүнд нь тэтгэвэр авагчд нь одоо 20% өвлүүлье я үлдээе я гэдэг хууль орж ирсэн. А энэ бол нийтдээ нийт төсөвт бол 537 тэрбум сая төгрөгийн одоо нэмэгдэл болж орж ирж байгаа. 537 сая төгрөг. Тэг жилдээ 10% нэмэгдэж байгаа шиг байна. Нийт төсвийн сангийн нэмэгдэл. А нийтдээ бол улсын төсөвт 1.4 их найдаар одоо нэмэгдэхэр зүйлүүд орж ирж байгаа. Тэтгэврийн нэмэгдэл, тэтгэврийн зөрүүг шийдэхээр ингэж орж ирж байгаа. Тэгээд яг хувь хүн дээр нь би ярих юм бол тэтгэвэр төлж олон жил тэтгэвэр төлсөн хүний хэмжээнээс шалтгаалж тэтгэврийн тэр өв орж ирнэ. Тэгэхээр би яг хувь хүн дээр тооцоо хийж чадахгүй байна. Нийтдээ бол 537 сая төгрөгөөр одоо нэмэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн иргэний нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хэмжээнээс хамаарч 20% нэмэгдэл орж ирэх юм байна. Энэ бол дэлхийн зарим улс оронд байдаг тогтолцоо гэлээ. Мөн нийгмийн даатгалын багц хуульд инфляцтай уялдуулж тэтгэврийг нэмдэг байх хуулийн зохицуулалт орж ирчээ. Одоо өнгөрсөн жилийнхаа инфляцийн дундаж төвшөнтэй уялдуулж би бол уялдуулах гэдэг үгийг хасаад гөрөө шууд дунд төвшнгээр гэж хэлэх гээд байсан. Гэхдээ яг том төвшил уялдуулж тэтгэвэр тэтгэмжин дээр шууд инфляцийн төвшөнтэй уялдуулж нэмэгдэнэ гэж орж ирсэн байгаа. Энэ бол маш сайн залт. Хэн нэгэн улс төрч гарч ирчихээл юмны үн хөөрөгдчихлээ. За би та нарт харж үзэж нэмье биш. Засгийн газар чи юм төгрөгийнхөө худалдан авах чадварыг хариуцсан юм алдчихад хариуцлага үрж бидний тэтгэврийг үнгүүдүүлж болохгүй. Чи шууд нэм, процентоор нэм гэдэг хуулинд орсон байгаа. Тухайлбал 2022 онд инфляц 16.1% төрсөн гэсэн ч цалин тэтгэвэр тэтгэмж нэмэгдээгүй. Гэтэл иргэдийн төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэл нийгмийн даатгалын санд байхдаа үнэгүйддэг байсаар ирсэн юм. Тиймээс жил бүр өнгөрсөн жилийнхээ инфляцийн дундаж төвшөнтэй уялдуулж нэмдэг байх хуулийн зохицуулалт тусгагдсан байна. Энэ хуулийн заалт хэрэгжснээр 637 тэрбум төгрөг 2024 оны төсөвт суух ёстой юм байна.